За энэ удаагийн манай хэрвээ та агуулгаар бид нэгэн эрхэмтнийг урьж бас олон нийтийн хүсэлтийн дагуу урьж оролцуулаад байна. Өнгөрсөн дугаард түүхч На.Сүхбаатар гоогоор Монголын түүхийн тухай бас ингээд хэрүүлсэн чинь зарим хүмүүс баруун Монголын түүхийн талаар бас судалдаг эрдэмтэнтэй тусмаа На.Сүхбаатар гэдэг хүнийг урьж оролцуулаач гэдэг урьж байгаамаа төвлөгөө хүлээж авч хүрцэрсэн танд бас их баярлалаа. Хэрвээ баруун Монголын түүх өөрөөр байх боломж байсан бол та ямар гурван үйл явдлыг арай өөрөөр байгаасаа гэж боддог вэ? Би энэ өнгөрсөн манай агуулга дээр На.Сүхбаатар гоогоос асуусан чинь түүхч хүнээс хэрвээ гэдэг юм асуух чинь ер нь яг шинжлэх ухааны талаасаа бол их буруу асуулт шүү. Гэхдээ бас хэдийгээр түүхч гэсэн хүмүүст хэрвээ тэгсэн бол гэсэн бодол бас байдгиймаа гэд бас тэгжсэн. Мэдээж тийм болоосоо гэж нэг сургамж байгаа бол шүү. Сургамжийн нөгөө талд бас нэг ололт байх хэрэгтэй тийм ээ. Хоёрдын чуулган ерөөсөө одоо ижил морины орчим торгуу таант улс, уг хүчин нутагтай зүүн гар хаант улс, төвд хөхнөрийн өндөрлөлт хошуу таант улс, гурван том хаант улс болж цэцгэлэн хөгжиж байна л да. Тэр арт түмний суурин дээр гурван том улс байгуулагч чинь. Энэ бол бис нутгийн маш том тоглогчд болж ирж байгаа. Одоо түүхээс нь харахад. Зүүн гар хаант улс 1676 онд байгуулагдсанаас хойш Галдан бушгтын манлайлалдаар маш богино хугацаанд 10 гаруй жилийн дотор маш хүчтэй хөгжсөн. Хамгийн том шинжилэл нь бол зас царгааны зохион байгуулалт гээл дотроод зохион байгуулалт хааны мэдэл бүх эрх мэдэл ирэх гээд. Тэндээс нэг асуудал бол одоо Монголын түүхэнд байдаг Галдан бушгтын одоо зүүн тишээ одоо нутагт хэлсэн ч гэдэг зүүн тиш явуулсан улс төрийн бодлого юм л да. Энэ бол одоо халах Монгол руу явуулсан бодлого. Энэ бодлого бол мэдээж эн чинь түүхийн маш олон нөхцөл үүсэж байгаа. Энийг бол бид одоо дахин эндээс сургамж авах хэрэгтэй зүйл болов гэж хардаг л да. Халах Монголын баруун зүүн гарын дотоод өрнөс нь 30 гаруй шахам жилийн зөрчил тэмцэл явсаар байгаа ийм эмгэнэлт байдалд хүрсэн. Тэр ноёдын үл нэг үл хойшоох 1640 оны их цаазыг хэрэгжүүлэхгүй байх. Нэг цагаантаа тэр ер нь хангуй байсан ч гэсэн тэр дотоод асуудал шийдэх боломжууд байсан. Энэ бол манай энэ одоо Халах Монголын ноёдуудын дотоодын тийм эв тэмжингүй байдал зүүн баруун гаруй болж одоо тэмцэл явагдсан. За тэмцэл дотооддоо шийдэж чадахгүй болохоор Далаа ламаас тусламж авсан, Манжи хаанаас тусламж авсан, баруун тал зүүн гараас тусламж авсан гэдэг өөр газраас тусламж авдаг гэд авсан нь л Халах Монголын дотоодоор гадны улс төрийн ашиг сонирхлыг одоо оруулж ирэх нөхцөл болсон. Яг энэс үүдэлтэй нэг өрнөсөн зүйл бол тэр Галдан бушгтын халахад товцсон товтлогон шүү дээ. Тэгэхээр таны хэлж байгаа баруун Монголын түүхэнд хэрвээ гэж байдаг бол өөрөө байгаасаа гэж байгаа нэгдүгээрх нь энэ баруун монголчууд, ойрд Монгол зүүн гарын хаант улс халах хоёрын зөрчил тэмцэл энэ бол ингэж дотоод хагарлаа гадаад жижиг зүйлээс эхэлсэн. Маш жижиг гэн. Энэ өөрөөр байх ёстой. Тий. Ноёдууд ойлголцох байсан. Өөр байх юм а гэж хэлж байна. Тий, ноёдууд ойлголцох байсан. Тэгээд ноёдууд ойлголцож халахуудч тэр хоёрдооч тэр хоорондоо ойлголцож бас давхар ойлголцсон бол гадны юм. Нэгдүгээр асуудал юм бол хоёрдугаарт нь. За нэгдүгээр асуулт их сургамжтай зүйл шүү. Тэр бол одоо ойлголцсон Монгол ахын дүүс хоорондоо тэгж байлдаж тэгээ бусдын идэж болж манж бол ерөөсөө тэгээсээ л гэж хүлээгээс сууж исэн шүү дээ. Хүлээгээл яг л хүлээгээс сууж исэн. Ерөөсөө байнга. Тэр нөхцөл байдал зориулсан. Дандаа бусдын тоглолтод ордог бол монголчууд бидний маш сургамжтай зүйл. Энэ одоо ихний зүйл. За хоёр дахь түүхч хүний хувьд бол зүүн гарын хаант улсын түүхийг нарийнсан авч үзэхээр зүүн гарын хаант улс бол манжийг эсэргүүцэх маш хүчин чадалтай том улс байсан. За хэдийгээр олон талтай хойдолтой Орос, Цаана, Казак гэл нөлөөндөн байгаа Казак, Киргиз бүр дотоод эзлэгдсэн уугрууд хүртэл тэдний өөрсдийн дайсан байсан боловч манжиг эсрүүс хүчин чадалтай байсан. Тэгэхээр 1724-өөс 1732 оны тэр манжийн хоёр замаар байрлуулсан Бархүл ховдод байрлуулсан цэргийн өдөөс ч тулаа зогсож байсан. 1731-32 онд хоёрдууд манжийн эсрэг маш амжилттай дайн хийж тэр зөвлөсөн цэргийн буцсагч байсан түүхтэй. Тэгээд тэрнээс хойш манжууд улс төрийн бодлого өөрчилж гисэн. За энэ манж зүүн гарыг бол цэргийн хүчээр авахгүй байна. Ерөөсөө тэр төрийн нэвтэх арга ухаанд бодлого явуулсан. Тэгэхээр би хоёр дахь сургамжтай зүйлийг бол зүүн гарын хаант улс манжийн тэр тоглолтод орсон асуудал. Манжууд яаж тоглолт хийсэн бол мал олон элчнэрийг зардаг байсан. Дотоодод нь дандаа ойрдын ноёдуудыг нэгээ хардах, нэгээ одоо уруух гэж байна, зүхтах гэж байна гэсэн тийм
улс төрийн бүр 10 хэдэн жилийн тийм хардлага төрж болсон. Зарим нийлүү шин харамж өг. Тэр чинь шан харамж өгөхөөсөө илүү тэр хоорондон хүртэл худал захидлын явуулж байна. Одоо чи надад захидал одоо манжи ханаас захидлын явуул одоо очсон захидлын зүүн гард очиж баригдахаараа одоо нааша чи хизээ орж ирэх гэж байна. Чиний захидлыг хүлээж авлаач гэдэг юм. Дандаа ийм улс төрийн тийм өвөөгөө бодлогод зүүн гарын хаант улс автагдаж төрийн дотоод хяналтаа алдсан байна. Маш их том кэргүүд ирсэн. Хилсээр нэг нэгээ ялладаг болсон. Яллах зүйл нь бол чи манжид урах гэж байна. Гэхдээ таны ярьж байгаа энэ чинь Галдан хаанаас дараа нөгөө Цэван аравдан Галдан цэрэнгийн үе рүү. Галдан цэрэнгийн төгсгөл үе рүү. Одоо 1730-аад оноос хойш явдлыг хэлж байна. 1750 энэ нэг усны нэг 20 жилийн үйл явдал. Зүүн гарын хаант улс гэнтгэл мөхчөөг юм шүү дээ энэ чинь. Тэр дотоод тэр манжуудын явуулсан бодлого яг тэр суманда байндаа хөрсөн байна. Таны тэр хоёр дахь хэрвээ гэж байгаа нь болохоор та нэгдүгээрт нь халах ойрдын зөрчлийг хэллээ. Хоёрдугаарт нь болохоор таны хэлж байгаа нь нөгөө манжийн тэр дотроос нь хаглан бутургасан цэргийн хүчээр биш төрийг нь нэвдэлсэн, хооронд нь итгэл алдуулсан, дунд нь ясайсан бодлогонд их амархан автсан юм а. Энэ өөрөө их тийм баруун Монголын тэр эзэнт гүрэн сулран унахад их том нөлөө үзүүлсэн зүйл байсан юм а гэж байгаа юм байна тийм үү? Тэгээ энийг бүр задлаа ярил бас хаант Орсын бодлогоч бас байна. За 3 дугаарт нь хэрвээ байвал зүүн гарын арт түмний бослохын үр дүндийг харамсаж явдаг. Манжийн албан баримт, тоо баримтэр бол ойрдууд бол тухай 600 мянган хүнтэй байсан. Бослого дуусаад 100 орчим мянган хүн л үлдсэн байна. Тэр бослого яагаад гарав? Бослого яагаад зүүн гарын арт түмэн босч байгаа бол манжийн эсрэг тэр амжилттай тэмцэж яагаад чадаагүй гэдэг бол их сургамжтай, их гашуун төгөлтэй. Манжууд орж ирээд манж 3 удаа цэрэг оруулсан. Зүүн гарын бослохыг дарахын тулд. Эзэлж авахын тулд 1 удаа ингээд 4 удаагийн цэрэг оруулсан. Анхны цэрэг оруулахад 17 сая лан зарцуулж ирсэн. Тэр дайнд. Гэхдээ тэр цэрэгээ цатах зардлаа гаргаагүй. Иймсээс манж цэргүүд зүүн гарын арт түмнийг дээрэмдсэн. Түүнээс гадна манжууд бол одоо яг зүүн гарт орж ирээд маш балмууд үйл явдал хийсэн. Бараг сүүл рүүгөө манж зүүн гарын хүнийг ойрд хүнийг алахад тийм гөрөөлж алдаг нэг амтангийн чинь гөрөөлнө гэдэг чинь нэг нэгээр нь алдаг штэ. Ийм одоо тулах тийм бараг арин байхгүй болоод гөрөөлж алжсэн гэсэн түүх явдаг штэ. 1755 оны 9 сарын 8 сарын бөхс 9 сард гарсан босдол доо. Намар гэсэн үг. Бэлгийн тооллоор 9 сар. Тэгдний анхны цэрэг орсон. Дараа нь дахиад цэрэг оруулсан. 3 дахь цэрэг бол ерөөсөө үлдэх зэрэг, хядах зорилготой цэрэг байсан. Тэгээ бүгдийг хядаж дууссан. Бүхэл бүтэн отгууд яв нэг ч хүн үлдэхгүй дууссан. Баруун Монгол ч нөгөө нэг аялагч хөлөө нөгөө манжийн элч төлөөлөгч хөлөө явах чинь 20 хоног явахад баруун Монголд өртөө харуулаар болоод 20 хоногийн туршид хүн харагдахгүй байсан гэдэг түүхэнд бичигдсэн байдаг шүү дээ. Тэрний хэдэн жилийн дараа манжийн нэг элч одоо хилийн харуул ирэхээр явах хэвдээ замын тэмдэглэл бичсэн байна л да. 20 хоног явхлаа. 20 өртөө явлаа, тийм ээ? Нэг хүн таарсангүй гэж. Тэгж ерөөс нутгийг хоосортол хятсан юм байна шүү дээ. Тэгээ энэ нутгт чинь шүүд 1771 онд хүнээр ижил мөрөс хүнс ирж шүү дээ. Энэ бол хэрвээ зүүн гарын хаант улс байсан бол за тэр манжид эзэгдэх бослого гаргах болий. Ямар улс төрийн тэмцэл хийгээд байж ингээд амьд хоцроод байсан бол маш том улс байх хэвээр. Зүүн гарын улс эзлэгдснээр алга мөхснөөр манжууд өөр Монгол, халах Монголын талаар явуулдаг бодлого бас өөрчилж байгаа. Өмнө нь бол зүүн гарын хаант улс байхад нэг ч хүнийг алдаггүй байсан. Түүнээс юм дураараа цаазалдаг болсон. Жинхэнэ дарангуулдагч. Цаатлан хамгаалагч байхгүй болчихлоо шүү дээ. Казах бол хасгууд бол зүүн гарын хаант улсын нөлөөнд байсан. Нөлөө гэдэг бол эзэлж аваагач гэсэн маш их идэвхтэй харилцаатай байсан. Тэгэхэд шууд казахууд бол Оросын нөлөөнд эзлэгдэх нэг нөхцөл болчих. Ерөөсөө зүүн гарын хаант улс бол бүс нутгийн том тоглогч байсан. Энэ улс алга болсноор маш бол одоо Төв Азийн түүхэнд бол том эргэлтийн зүйл болсон л доо. Дээр нь бол Монгол хүний удмын гений саа маань бүх хүнд сөрөг нөлөөтэй. Бидний мэддэг түүхээр чинь хөөгд багт уншиж янз бүрийн түүхүүдэр чинь зүрхний хөлөө орваа энэ тэрээр баруун Монголын дээр ойрдын бослох чинь Чингүнжав, Амар санаа, 2 дугаар богдын дүүл ах хөлөө Эрдэнэсэнд орж ван энэ тэр чинь ингээд нийлээд том бослох
одоо зохион байгуулаад тэг хамгийн сүүлд хэсгээр нь манжууд чинь жишээ нь одоо 2 дугаар бүгдийг одоо айлгаж ч юм уу олон янзаар ингээд энэ тэмцэл бослох нэгдэж чадаагүй маа гэдэг нэг юм тухайн тэр түүхэн баримтууд бидний мэддэг түүхтэр явдаг шүү дээ. Халахад гарсан бослого хөдөлгөөний яагаад гарсан бэ гэвэл манжууд зүүн гарын хаан тулсын эсрэг олон жилийн дайнд халахууд нэрвэгдсэн байхгүй. Халахаас их хэмжээний цэрэг хүч, мал, адуу тэмээ байнга татварлан авснаар халахууд ядуураад энэ эцэст манжийн эсрэгтэй дэмцэл бүх ард түмний хүсэл эрмэлзэл тийм болсон. Амар санаагийн тэргүүлсэн бослого тэмцэл бол амар санаагийн бослого тэмцэл бол зүүн гарын төрийг сэргээх одоо шинэ эзлэгдсэн даруудаа. Ерөөс эзлэгдээл 3 сарын дараа гарч байгаа бослого байхгүй юу? 55 онд эзлэгдээл гарч байгаа зүйл. Амар санаагийн зөвхөн бид бол зүүн гарын бослогыг амар санаагаар тэргүүлсэн гэж үзэхгүй байна. Амар санаа зөвхөн зүүн хойд хэсэгтэл яваад байгаа. Тэр өргөн удам нутагт гарсан бослого тэмцэл юу вэ? Тэгэхээр тэр зүүн гарын ард түмний бас нэг нийтлэг эрх ашгийг хөндсөн байна шүү дээ. Өнөөдрийн шиг холоо мэдээллийн хүчтэй биш шүү дээ. Тэр чинь зүүн гарын нэг нутгаас нөгөө нутагт нь бар 6 сар явж хүрдэг зүйл шүү дээ. Ягаад тэд ард түмэн бүгдээрээ босов? Бүгдээрээ хутга бариа тэмцэв. Бүр эмгтээчүүд нь хүртэл ягаад тэмцэв? Эн чинь нэг юм хилээд ш цаана. Энэ юу гэвэл тэр зүүн гарын ард түмний биеэн даах тусгаар ахсан Монгол хүний тэр эртний тэр эзэн Чингис хаан гэсэн биеэн даасан Монгол хөл их нутагт эзэн байна гэсэн туйлын хүсэлтэд халдсан учраас хүн болгон одоо эсэргүүцэж. Тэрний нэг үр дүн нь л шууд тэр. Зүүн гарын хаан тулс чинь одоо бидний харж байгаагаар одоо баруун Монгол биш энэ чи баруун Монгол чинь зүүн гарын хаан тулсын зөвхөн зүүн хит хязгаар нэм шиг байлаа шүү дээ. Алтан нуруу бол Алтан нуурын наадлын энэ Алтан нуурын наадлын тэр султгах газар манай түүхэн хэлдэг л дээ. Энэ ханхөхийн нургаас урагшаа эргээд харус нуурын сав газраар ингээд явдаг энэ халах хоёрын хилийн хомно л дээ. Алтан нуруу, хангаан нуруу хоёр бол хоёр талдаа байна шүү дээ энэ чинь. Энээс цааш нутаг бол хоёр нутаг байна. Тэр тусмаа энэ нутаг бол зөөр зүүн гарын хаан тулсын нэг л захын газар. Хамгийн гол бис нутаг бол Илийн голлын Ковент тэнд л байна. Одоо Ил голын ихэнх хэсэг нь бас Казахстанд орсон байна шүү дээ. Кыргызстан тал нь явж байна тийм. Тарвахтаа гэдэг газар. Тийм. Тарвахтаанд хойтлынх нэг том уул байгаа. Алтан нурууны хөл урагшлаг Тарвахтаан том нуруу байна. Тэгээ нийтэд нь тэр бүснийг Ил Тарвахтаан бүс нутаг гэдэг юм л да. За тэгээ урилгыг хүлээж авч хурцж ирсэн танд бас их баярлалаа. Бид нэр одоо баруун Монголын түүх гэж ярьж байгаа нь тэр баруун зүүн Монгол төв Монгол гэдэгтэй биш. Энэ бид нар бол угаасаа л нэг үндэстэн Монгол улсын иргэд Монголын төвийг ч гэсэн бид нар аль болох түүхээсээ сургамж авах үүднээс хаана ямар алдаа оноо гарч иж юу гэдгийг бас ярилцах нь эргээл бидэнд хойч үе бидэнд л сургамжуулж л тусдаа. Тийм болохоор бас баруун Монголын түүхээр татаа ярьсан юм аа. Тэгээд урилгыг хүлээж авч хурцж ирсэн баярлалаа. Бид нар оролцогчтой нэг юм жижигхэн дэлхийн бөмбөрцөг турсгал болгож үлдээж байгаа. Одоо хэрвээ бид төр ингээд түүх ярих юм бол бас их одоо сонирч юм да тийм ээ. Одоо ингээд энэ дээр байгаа энэ чинь одоо өнөөгийн л газрын зураг. Тэр үед одоо Монгол улсын газрын зураг гэж ямар том юм байна лээ. Дараа нь бид нар чинь хаварч бутарлаа. Дараа нь баруун зүүн болж хуваагдлаа. Одоо дахиад бид нар ямар ч талаас ингээд Монгол улс гээд дэлхийд газар нутгаар 17-д ордог ингээд том ингээд газрын зураг дээр байж байна. Тэгэд энэ түүхээс хуваалцаж түүхээс сургамжаас хуваалцсан танд бас их баярлалаа. За баярлалаа. Сонирхолтой сайхан билэг байна.